Улсын хурлын дарга ирхэн гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2023 оны 12 сарын 20-ны өдөр Улсын хурл нэг хаалттай гурмаар өргөн мэдүүлсэн. Эдс тавандлага хувьцаат компани хувьцаан талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төсний үзэл баримтлалын хүнд хэлцэх эсэх асуудлыг Улсын хурл 2023 оны 12 сарын 22-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцэж шийдвэрлэж төслийг анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын хорооны 2023 оны 12-р сарын 28-ны өдрийн 22-р тогтоолоор Эрдэнэ Савандлага хувьцаат компани хувьцааны талаар авах зарим арга хэмжээний тухай их хурлын тогтоолын төслийг нэгдсэн уралдаанаар хэлцүүлэлт бэлтгэл хангах санал дүгнэлтийг төсөл боловсруулах үүргүйх ажлын гэсгийг Улсын хурлын гишүүн Батбур ахлууж Улсын хурлын гишүүн Дор Чанд Ган Хоёг Ундрам цогт хэрл инг төвшин нарын бүрдэлгүүндээгээр байгуулсан бөгөөд Улсын хурлын гишүүн Оюун Чимэг ажлын хэсгийн бүрдэлгүүнд орж ажиллаа. Тус байнгын ороо тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг 2024 оны 1-р сарын 15-ны өдрийн хурлаанаар явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Тус байнгын орооноос Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-27 дахь хэсэг заасныг үндэслэн Эрдэнэ Савандлага хувьцаат компани хувьцааны талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төсөлд эрх зүйн дүгнэлт гаргаулахар шийдвэрлсэн бөгөөд байнгын орооны хурлааны хэлцүүлгийн үед Улсын хурлын хамгийн газар тогтоолын төсөлд хийсэн эрх зүйн дүгнэлтэд танилцуулсаа. Байнгын орооны хурлаанаар тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Оюун Чимэг, Батэрдэн Ган Хоёг, Ундрам Батлууд нар Эрдэнэ Савандлага хувьцаат компаниас ноогдлоо ашиг тараах эсэх талаар тус компанийн үр төлбөрийн талаар асуулт асууж хариулт авсан бөгөөд дээрх тогтоолоор зохицуулагдах боломжгүй зарим асуудлыг Баялагын сангийн тухай хуульд ийм төсөлд тусах талаар саналаа хэллээ. Байнгын орооны хурлаанаас ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүтэй санал бүрийг хэлцэж тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Эрдэнэ Савандлага хувьцаа компаний энгийн хувьцааг 2012 оны 4-р сарын 11-ний өдрөөс 2023 оны 12-р сарын 31-ний хооронд төрсөн болон харьяат болсон Монгол улсын иргэдэд эзэмшүүлэх иргэдэд олгосон хувьцааг тус компаний энгийн хувьцаанд бүртгэх Эрдэнэ Савандлага хувьцаат компаний төрийн мэдлийн хувьцаа ноогдлох ашгаас компаний үр төлбөрийг барагдуулах зэрэг зарчмын зөрөөтэй сандлын томьёол бэлтгэсний хурлаанд оролцсон гишүүдийн олон их дэмжсэн болно. Эрдэнэ Савандлага хувьцаат компаний хувьцааны талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаар зарчмын зөрөөтэй сандлын томьёолыг байнгын хорооны санал дүгнэлтийн хамт та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Эрдэнэ Савандлага хувьцаат компаний хувьцааны талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаар эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сануудыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.